Би нэг асуух гэсэн юм. Өөрөө мөнгөө гаргаад зам барьж байгаа хүмүүсүүд байгаа. Тэгээ дараа нь тэр баригдсан зам дээгүүр явсан автомашинаас төлбөр авах зумаар тэрийг ашиглах асуудлыг нь яаж зохицуулсан бэ? Ер нь энэ цаашдаа зам тээврийн яам хүмүүсүүд нөгөө мөнгөө төлөөд нөгөө хурдны замаар явдагтай адилхан тиймэрхүү бодлогыг ер нь хэр барих вэ? Нэгэнт л одоо богино хугацаанд явъя гэж байгаа бол өөртөө мөнгөө төлөөд явж болдог хурдны ийм замрыг ер нь барих чиглэл дээр ер нь энэ хуулиндаа яаж суулгасан бэ гэдэг юм асуулт байна. За баярлалаа. 28 микрофон өгөө. За Хөрлөбаатар гишүүний асуултанд хариулъя. Хуулийн ажлын хэсгийг ахалж байгаа бод байна. Тэгэхээр энэ орц замын хуулийн шинжилсэн хариулганд энэ асуудлыг их тодорхой тусгаж өгсөн. Гол нь ер нь зохицуултын гол юм энэ байгаа юм. Тэр хувийн гишлийн хамтын ажиллагааг хөгжүүлэх ажлын хүрээнд хувийн хөрөнгөлөлтөөр барих, зам барих энэ ажлыг бол дэмжинэ гэсэн ийм одоо зүйл заалтыг оруулж өгсөн. Тэрвэтэл одоо хуваараа зам бариад хөрөнгө гаргаад барьсан мэрийн өмчлөлийн асуудлыг хүртэл тэр өмчлөх эрхийг бас засгийн газараас олох гэм зүйл байгаа. Зүгээр энийг хууль гарсны дараа 14-5 журам гарах юм. Энэ дагалдах журмын нэгэнд нь бол тэр нөгөө бариад харин ямар хугацаагаар нөгөө BOT-гээр явах юм уу, BT-гээр явах юм гэдгийг журмаар зохицуулна гэсэн ийм заалтуудыг энэ хуулинд хийгээд өгсөн байна. Баярлалаа. Хөрлөбаатар дараа тодруулъя. Би бол тэр BT гэдэг юмыг бол огт яриаггүй шүү. Барай шилжүүлнэ гэдэг чинь засгийн газар баталгаа гаргана гэсэн үг, бүх мөнгөний засаг төлнө гэсэн үг шүү дээ. Би бариад ашиглаад шилжүүлэх буюу тэр BOT гэдэг хэлбэрээр нь асуусан. BT бол одоо энэ нүгэлт улсын өөр нэм нэх олигтой ч юм одоохондоо хэрэггүй. Улс орны эдийн засаг сайжраад жоохон бэр суугаад эхлүүл хийж болох л баг. Гэтэ яг одоогийн нөхцөлд бол болохгүй шүү дээ. Ингээ өр нэмэгдүүлэх чиглэлийн юмнууд яваад бол энэ Монгол улсын өр юм байдал ч улам л хэцүүдэн шүү дээ. Тийм учраас засгийн газрын хувьд бол энэ өр нэмэгдүүлнэ гэдэг сэтгэлгээгээ 100% өөрчлөхгүй бол болохгүй шүү. Тийм учраас BT-гийн асуудал бол ойрын одоо үед байх одоо боломжгүй гэж үзэж байгаа. Гэхдээ мэдээж энэ хууль учраас энэ дотроо тэр асуудал нь сугаа явах байхаа гэдэг. За асуултанд хариулъя. Энэ их зүйтэй асуудал яриад байгаа юм. Яг BT-гээр баахан төсөл авчаад тэгээд өндөр үнээр шахаад тэгээд одоо улсаа хөлөөр нь юугаар нь мөлхүүлээд байгаа шүү дээ. Тийм учраас энэ дээр гомц сайдаа их тодорхой хариулж та 2 номер микрофон өгөө. Хөрлөбаатар гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр ер нь бол бид засгийн газрын өнөөгийн энэ өөр ширний дарамт эднэрийг бид бүхэн бүгдээрээ сайн мэдж байгаа учраас тэгээ ялангуяа дэд үтцсэн энэ төсөл хөтөлбөрүүдийг бол шууд BT нөхцлөөр санхүүжүүлээд явах юм бол засгийн газар бол энэ даахгүй л дээ. Тийм учраас бол бид нэр барих, ашиглах, шилжүүлэх тийм энэ нөхцөлийг бол ашиглаж энэ том бүтээн байгуулалтын ажлыг бол энэ 4 жилд явуулахаас өөр арга байхгүй учраас бид нэр тийм BOT буюу барих, ашиглах, шилжүүлэх нөхцлөөр энэ замуудыг барина. Дээрээс нь энэ засгийн газар бол ямар ч одоо энэ том төслүүдийг хэрэгжүүлэхдээ бол засгийн газрын баталгаа гаргахгүй гэдгийг би бас өмнөх байнгын орны хурал дээр хэлж ирсэн. Тэгэхээр энэ замыг энэ барихтаа засгийн газрын мөрөө хөтөлбөрт орсон энэ бүтээн байгуулалтын ажлуудыг явуулахдаа засгийн газрын баталгаа гаргахгүй маа. Тийм